шууд үндсэн хууль зөрчсөн залт болж хувирна шүү дээ. Ягаад гэвэл өнөөдөр хин нэгний одоо гим бурууг дахту хамаатан сатан одоо найз нөхдөдний ялцаахыг хуулиар хоригдсан баг тийм ээ. Тэгэхээр өнөөдөр одоо яг л хуучин нөгөө коммунист нийгмийн одоо тогтол царгууд эргэж лалах гэж байна л да. Нэг бол нөгөө одоо эсэргүүний хүүхд бол сургуульд орж болдгоо. Эсэргүүний хүүхд бол одоо албан тушаал очиж болдгоо тийм ээ. Аав ээжийнх нь үрдлийг үр хөлтөл нь ялцаадаг шүү дээ юм. Одоо нөхрийнхнөө үрдлийг эхнэрд нь ялцаадаг ч байх юм уу. Хувь хүний эрх хөчлөө гэдэг юм үндсэндээ энэ бол маш том зөрчилдөг юм байдал үүсэж байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр яг адилхан шүү дээ. Өөр одоо авлага асуудлыг одоо хамаарл өхий хинэг этгээдэд нь одоо хамаатуулж төлөвлөж хэдэг юм уу тий. Өрийг одоо уламжлуулах маягаар авч үзэж байгаа гэдэг энэ бол өөр утгуул юм буруу. А зөвхөн байгуулгын хувьд бол өөр л дөө. Чин бас нэг тухайн байгууллага өөрөө хуулийн этгээдийн хувьд тийм ээ харилцаг үйлгээд явдаг. Хувь хүний хувьд энэ байж болохгүй асуудал шүү дээ. Датура төлөөгүй гэдэг юм уу те эсвэл одоо юу гэдэг нь дампуурсан аж ахуйн нэг чинь гэдэг юм уу тухайн тэр одоо эзэнтэй нь хамаарал бүхий итгэхэд за бүр энийг онцолж оруулж байгаа нь бол гэр бүл гэж оруулж ирж байгаа. Тэгэхээр гэр бүл гэдэг маань бол Монгол улсын хуулиараа бол нэлээ өргөн сар үрэнд хамаардаг. За төрөл садангууд нордог асуудал. Тэгэхээр энэ бол нэг талаасаа Монгол улсын үндсэн хуулийн суур зарчимтай зөрчилдж байгаа асуудлаа. Бид нар энийг бол нэлээ онцгойлон сайн анхаарч үзэх ёстой асуудал. Иргэд тухайн тэр аль нэг аж ахуй нэгжийн тий бий болгосон өрийг датврын өрийг тухайн дампуурал зарлаад гэдэг юм уу үүссэн хор хохирлыг альваа нэг хамаарл бүхий этгээд нь тухайн төрөл саданд нь гэр бүлийнх нь этгээд нь одоо шилжүүлж гэдэг юм уу тий тухайн төр төлөвлөх хохирлыг барагдуулах асуудал бол зарчмын хувьд байжлахгүй асуудал. Гэр бүлийн нэг гишүүн одоо нэг насорсон гишүүнийхээ датврын өрийг уламжилж төлөөлөх тухайн асуудал байна шүү дээ тий. Энэ бол хизээч байж болохгүй асуудал. Энэ бол үндсэн хуульд заасан хувь хүн өөрийнхөө өмнө хариуцлага хүлээх тэр зарчмыг зөрчиж байгаа. Компаний хувьд ч гэсэн хуулийн этгээд компани бол хувьцаат компани, компани яг оруулсан хөрөнгийнхээ хэмжээгээр л хариуцлага тооцдог шүү дээ. Тэгэхээр энийг бүр ингээд хамаарал бүхий этгээдүүд гээд бүр цаашаа яваа ингээд хүний одоо орлогынхаа олсон орлогынхаа төлөө татвар төлөх үүргээ биелүүлэх үүргийг шал хамаагүй хүн ингээд юу яаж авч болохгүй. Хариуцдаг гэж болохгүй шүү дээ. Яг хөө хөрөнгөний шилжүүлж авсан бол гэдэг нэг үгээр халхавч хийж ийм алхам хийх гэж байгаа. Тэгэхээр хөрөнгө шилжүүлж авна гэдэг бол маш том өргөн утга. А энийг яаж ойлгох юм бэ гэдг нь бол хуулинд тодорхой биш байгаа байхгүй юу? Одоо би бас одоо хэлээд байгаа юм л энэ засгийн газраас оруулж ирж байгаа хуулиуд хуультай нийцэх асуудал их баг. Одоо хүч төрсөн маягаар ингээд бусад хуультай нийцүүлэхгүйгээр бидний санаач одоо жирийн гишүүдийн санаачилж байгаа хууль маань бусад хуультай нийцхийг одоо маш их шаарддаг шүү дээ. Зөвхөн бусад хуультай нийцүүлэх ёстой. Тэгэхээр ингээд жоохон ингээд нэг засгийн газраас гаргаж байгаа бол нэг жоохон дээр нь ч юм уу тий одоо нэг ийм байдал бас харагдаад байгаа зүгээр. Цэцгийн гишүүний тогтоол гарч ирсэн. Энэ бол үндсүүл зөрчөөгүй байна. Энэ бол ийм жишг байдгаа гэд татварын систем дотор гэд. Тэгээд тухайн үед хаагдчихсэн. Одоо энэ ярьж байгаа усуд бол яаж тэр үеийн тэр тогтоолын асуудал үндсүүл цэцгийн шийдвэр бас харчих хэрэгтэй. Зис гарсан шийдвэр бол дараа нь ийм их байдлыг үйлчлэх тохиол байгаа. Гэхдээ одоо бол их хурл дээр татварын багц хуулийг ярихад энэ жишээ цэцгийн гишүүн буруу шийдвэр гаргасан байж болно. Тухайн үед одоо 10 жилийн дараа. А энийг бол засах үйл явц бүгд их хурлын гишүүдийн онцгой эрхт байгаа маа. Энэ датврын хуулийн өөрчлөлтийн яг бүх асуудал бол 76 гишүүний л эрхт байдгийн шүү. Тийм учраас тэр дотроо тэр хүний эрхтэйгээ зөрчсөн үү, дахин практик вэ нөө тунгаа сая ярилцах хэрэгтэй. Энийг өмнө бол аль 10 жилийн өмнө бол тавьчихсан асуудал тийм. Датвар ажлынс бас би байсан. Гэхдээ би хэлжсэн таад сүүлийн нэг 15 жил явагдсан бүх захиргааны иргэн шүүхтөр байгаа бүх асуудлууд дээр нь үндсэн хуулийн зэцтэр байгаа бүх асуудлууд энэ датврын эрх зүйтэй холбоотой. А дээр нь бол өөрийн практик онлын асуудлаа нэгтгэж сайн хараарэ. Яг гэвэл бид одоо 2008 оноос өмнө бол чинь одоо эрүүг хуулийн датврын хоёр зүйлээр эрүү үүсгдэг байлаа шүү дээ. Тэгэхэд 1992-оос 2008 онд нэг ч хүн эрүүг нь ял аваагүй. А тэгсэн мөртлөө 8 оны өршөөлийн үеэр ба тухайн үед 4 тэрбум амрикт долларын орлого ил гарч ирсэн шүү дээ. Тэгсэн яагаад ирүү үсгэдэггүй, яагаад шүүхтэр очдгүй, бүх юм яагаад мөрдөн байсаалт юм эсвэл татврын албаа юм уу тэр газраа шингээд алга болчихдээ. А тийм ч учраас ил тодын үйлээ бид нар 14-5 онд батлуулахдаа 14 онд бол чинь 11253 нэгтлэн компани захирал цагдаа дээр байсаг гэж хэлсэн шүү дээ. Энэ бол аимшигтай таагаа байхгүй. Тийм учраас бид өршөөлөө бол гаргаж ийм нийт нөршөөл гэж үйл явц явагдсан юм л да. Гэхдээ бол энийг томоор нь сайн судлах хэрэгтэй.